За сайн байна уу? Та бүхэн өдрийн мэндийг хүргэе. За жил болгон одоо явагддаг эсэлтийн ерөнхий шалгалт одоо болж байгаа тоо хурдлаа. Соёл урлагийн сургуулийн соёлын сургуулийн номын судлалын нэгмээс одоо явагддаг номын судлалын одоо хөтөлбөрийн танилцуулга мэдээллийг бид нэлээд өгсөн байна. За өнөөдрийн одоо танилцуулга мэдээлэл нь шинжлэх ухааны доктор Соёлын сургуулийн намын судлалын нэгмийн эрхлэгч Цэцэн багш маань одоо уулзсан ирсэн байна. За мөн дээрээс нь одоо Соёлын сургуулийн намын судлалын нэгмийн багш Наран Цэцэг маань уулзсан ирсэн байна. За мөн дээрээс нь одоо төгсөгчийг төлөөлөд Монголын үндэсний намын сангийн арга зүйч төвшин дэх миний бие одоо ингэ ирээд байна. За одоо эхний одоо энэ эрхлэлтэй холбоотой мэдээллийг өгөөч ээ гэдэг одоо Цэцэн багш аа. За баярлалаа. За сайн байцгаана уу? Эрхэм хүндэт элсэгчтэй 10 жилийн төгсөгчтэй. Орон нутгийн газар бүхэн ажиллаж байгаа, номын сан бүхэнд ажиллаж байгаа миний шавнараа 2022-23 оны хичээлийн жилд номын сан судлал мэдээлэл мэрэгжлэр элсэн суралцагчдад зориулж уламжлалт сургалтынхаа явж ирсэн төрхөн процессээс товчхон дурдъя гэж бодож байна. За юу тач байсан манай номын сан судлал мэрэгжлэр 60 гаруй жилийн хугацаанд 3000 шахам номын санч нар бэлдэж 2500 гаруй номын санд мэрэгжлийн боловсон хүчнээр ханган ажиллаж байна. Бид 10 гаруй багштай зарим үедээ 100 гаруй 100-аас 300 гаруй оюутан суралцагч элсэн суралцдаг ийм урт удаан хугацааны төвөгтэй сайхан сургууль билээ. Миний би Оросын холбооны улсад номын сан судлалын мэрэгжлээр сургууль төгсөж ирээд 40 гаруй жил ажиллахтаа номын сангийн сургалтыг чанаржуулах мэрэгжил боловсролыг олгох тасралтгүй боловсрол сургалтанд тамруулах орон нутгийн номын сан төдийгүй төвийн номын сангуудын үйл ажиллагааг жигтрүүлэх стандартыг баримтлах гэх мэт орчин үеийн дэлхийн олон улсын жишиг төрхөнд хөгжүүлэхийн тулд хамтран ажиллаж байна. Өөрийн шавнартаага хамт. За 60 гаруй жилийн хугацаанд бэлдсэн түүх маань өөрөө улам боловсронгуй болсон. Одоо тэр чанарыг одоо илэрхийлэх хугацаа юм аа гэж би та бүхэн баттай хэлж чадах юм аа. За сүүлийн жилүүдэд манай номын сан судлал мэдээлэл мэрэгчлээ суралцагчдад нэлээд ахиц дэвшил гарсан бөгөөд ерөнхийдөө улам улсын төвшин төрх ямар боломж ямар гарц байна гэдгийг хайснаар давхар мэрэгжил хос мэрэгжил эзэмшүүлэх шин сургалтанда шин хичээл оруулах дэлхийн нийтийн жишээнд хэл хязгаар болсон мэдээллийн мэрэгжилд хөрвөн ажиллах ийм боломж ямар боломж байна гэдгийг судлан хичээлийн хөтөлбөр тусган ажиллаж байна. Энэ жилийн хугацаанд гэхдээ манайх 50 гаруй төгсөгчтэй бас орон нутгаас нилээд өгөө одоо эсэгчтэй ийм хэмжээнд Ичнээ ангид 50 нилээ хулгарсан эсэгчтэй магистр докторийн төвшөнд нэвт сургалтаа ийм одоо хэмжээнд төрж хөгжсөн явдал бол бас бахархмаар зүйлийн нэг ээ гэж бодож байгаа. Өнөөдрийн байдлаар манай номын сан судлал мэдээлэл мэрэгчлэр 100 гаруй бакалаврын диплом бичиж, 100 гаруй магистрийн зэрэг хамгаалж, 5-6 докторийн зэрэг хамгаалсан явдал нь бол таширтай энэ мэрэгжлийг одоо боловсрлоо олгох, бакалаврт элсэх, бакалаврын дараах агшин төвшин суралцах боломж олгож байгаамаа хүүхдүүдээ. За дэлхийн улам улс орнуудаар явж үзэхэд номын сан мэдээллийн мэрэгжил бол үнэхээр орчин үеийн мэдээллийн даяарсан нийгэмд хамгийн чухал мэрэгжил болж байна. Бид сүүлийн 5 жилийн судалгааг авч үзэхэд хэдийгээр жил болгон улам төгсөгчд эсэгчд байгаа ч гэсэн Монголын нийт номын сангуудын боловсон хүчний 45% нь мэрэгжлийн бус үлдсэн одоо биш 55% мэрэгжлийн бус 45% нь манай сургуулийг төгссөн мэрэгжлийн хүүхдүүд байгаамаа. Тийм учраас та бүхнийг энэ одоо мэрэгжлийн бус орн зайг нөхөж манай сургуульд өөрийнхөө мэрэгжлээр сурах, давтан суралцах, магистрт суралцах, ичнээ ингээд ямар ч сургалтын хэлбэрийг
сонгосон бай энэ мэрэгжил бол үнэхээр ирээдүйн сайтай ажлын байрны тогтвортой ажлын байртай засгийн газрын мөрийн хөтөлбөр тусгагдсан тэргүүлэх чиглэлийн төрийн бодлогын гэрээнд хайр халамжинд байх ёстой мэрэгжлийн нэг гэж асуудал гүндэгдэж байгаа ийм олон олон сайхан дэвшилттэй талууд байгаа явдлыг архивш одоо сайн ойлгон байх гэж би бодож байна. За сүүлийн үед сүүлийн одоо 2-3 жил бол төрийн өмчийн ихтэй сургуулиуд хамтран ажиллах эрх зүйн баримт бичгүүдийг баталсан. Жишээлбэл 2021 онд үлээ нараа хашаа 2021 оны 9 сараас Монголын Монгол улсын их сургууль, соёлын урлагийн их сургууль, хөдөө зохион их сургууль гэх мэт онгоц ухааны их сургууль гэх мэт төрийн өмчийн 6 ихтэй сургуулиудын захирлуудын юу хамтарсан тушаал гарсан санамж жижигт гарын үсэг дурсан энэ нь яг үхээр зэрэг тухайн аль сургууль нь энэ 6 сургуулийн аль нь ч гэсэн сурч байгаа хүүхдүүд сүүлийн одоо 2 жилдээ хөрвөх боломжтой ийм одоо боломж олгогдсон эрхцээ үгээр хангагдаж байна. Жишээлбэл манай мэрэгжил номын судал мэдээлэл мэрэгжлээр бид нэр юу хийсэн бэ гэхээр номын судал мэдээлэл мэрэгжлээр мэдээллийг сүүлийн жил нэмэгдүүлэх программист сургах номын сан архив бичиг хэргийн мэрэгжлийг давхар сургах. Тэгэхээр энийг юу гэдэг вэ гэхээр 3 дахь нэмэлт нэг хөтөлбөр гэдэг. 3 жил нь манай сургуульдаар суралцаад 1 жил нь одоо жишээлбэл архив бичиг хэрэг гэхээр мобист байгаад мобист оч суралцсан гэсэн үг. За номын сан судал сурвалж судал гэж байгаа. Энэ нь болохоор зэрэг 3 жил сургуультай суралцчихад 1 жил нь их сургуультай суралцсан. За шүтээстэй хамтарсан сургалт байгаа. Энэ болохоор зэрэг номын санч хэвлийн эхэлтгч буюу дизайн маягийн одоо маш чухал болсон зүйл шүү дээ. Энэ хэвлийн эхэлтгэх ур нутгт ялангуяа график дизайны мэрэгжилтэй байна, көрөх чадвартай байна гэдэг бол үнэхээр эрэлт хэрэгцээтэй ажиллаж амьдрахад сэтгэл ханамжтай байх учраас ийм нэмэлт 3 дахь нэмэгнийг гэдэг хөтөлбөрийг энэ жилээс эхлүүлээд нэлээд одоо эрчимтэй одоо хэрэгжүүлж байна. Тэгэхээр график дизайн кавлийн их хэлтгэлийн хуучин манад байсан 20-30 жил дэлсдэг байсан голдуу эрэгтэй хүүхдүүд ирээд байдаг. Ийм хүүхдэд та бүхэн элсвэл 3 жил нь суралцаад 1 жил нь шүтээстэр кавлийн их хэлтгэл дизайн ангид суралцаад хос мэрэгжилтэй болж төгсөх нь байна гэж. За ингээд танилцуулга явцын дунд уралцж байгаа уралцагчдаас цахимаар уралцж байгаа хандж байгаа хүүхдүүд асуулт асуувал манай багш нар бас хариулна. Ерөнхийдөө сургуулийн сургалт хөтөлбөр эсэлт оюутан тавь халамж одоо юу байдаг штэ тийм ээ оюутны сургалтын төлбөр амьдрах байрч гэдэг юм уу тийм ээ одоо би Улаанбаатарт очиад таан амьдрах уу амьдрах айл байхгүй тань хайр байхгүй гэвэл манайх дотор байр гэдэг сайхан шин тогтчулсан байр байж гэн сургалтын хөлбөр төлбөр хичээлийн байр бүх зүйл маань хотын төвд байж гэн эсэлт идэвэ маань нэг бол соёл урлаг их сургуульд орсон ч гэсэн бүх сургалтын хөтөлбөрүүдээр тодорхой их тодорхой сайхан дэлгэрэнгүй тайлбарууд хийгдсэн байж байгаа. Манай сургууль сураад бакалавр төгсөөд Ахсын төвшөндөө магистр сураад цааш нь суралцаад доктор суралцах бүрэн бүтэн одоо хөтөлбөр хэрэгжээд эрх зүйн баримтч хэн бэлэн болсон. Сургалтын хөтөлбөрийн магадлан эдгэмжил байгууллагын магадлан эдгэмжилд орсон учраас бакалавра төгсөөд гадаадд сурахад ямар нэгэн хоцрогдол байхгүйгээр бүрэн одоо тохирч байгаа шүү. Ийм хөгжил дэвшилтэй бид явж байна энэ 60 жил гэж би өөрийнхөө мэдх зүгээс л ингэж тайлбарламаар байна. За тэгсэн багштай баярлалаа. Нарамцсан багш одоо хинж ярих зүйл юу байна? За тэгэхээр энэ номын сан судлал хөтөлбөр бол их эртний юм одоо түүхтэй хөтөлбөр одоо 60 хам жил болсон хөтөлбөр байгаа юм зэрэгцээ энэ мэрэгжлийн хамт болохоор ер нь дэлхийн хамгийн эртний мэрэгжил тооцсон. Тэгэхээр нийгэм өөрчлөгдөжээ. За түүний дараа одоо номын сангийн үйл ажиллагаанд бол мэдээллийн техник технологи нэвтэрчээ. За үүнтэй уялдаад бол номын сангийн одоо номын санд хийдэг үйл ажиллагаач гэсэн өөрчлөгдөж. За тэнд одоо ажиллаж байгаа номын санчдын хөдөлмөрийн хувьд хэлтэл нь бол асар өөрчлөлт орж байгаа.
За ийм учраас бол одоо манай хөтөлбөр бол 2020 онд бол суралтын хөтөлбөр шинжлэгдсэн. За энэ шинжлэгдсэн хөтөлбөр нь болохоор одоо өнөөдрийн ажлын байранд тавьж байгаа одоо яг шаардлагад нийцсэн ийм одоо хөтөлбөр болж өнөөдөр бол хэрэгжиж байна. Тэгэхээр манай сургуульд орохын одоо манай хөтөлбөрөөр элсхийн тулд бол боловсрол одоо шинжлэх ухааны яамнаас тогтоосон төрийн хүчин сургуулиуд бол бас оноо 480 байгаа. Тэгээд дурын 2 хичээлэр бол өгөн дурын 2 хичээлэр жишээлбэл чи өөрөө одоо хамгийн сайн мэддэг одоо чиний сонирхолтой тийм 2 хичээлэр бол өгөх боломжтой. За тэгээд нөгөө талаас болохоор энэ босго оноог одоо хангасан босго оноо 480 жишээлбэл нийлбэр дүнээр бол 960 оноо гэсэн үг юм байна л да. Тэгээд 960 оноо хангасан тохиолдолд дээр нь бас сургуулийн зүгээс бол бас бакалаврт эсвэлх оюутан эсвэлх журамд бол бас хөнгөлөлт үзүүлэх сургуулиас бий бас байна. Жишээлбэл нэгдүгээр үсгийн болон одоо аймгийн хэмжээний олимпиадын эхний шагналт байранд ороод батламж авсан тохиолдолд бол сургууль жилийн сургуулийн төлбөрийг 30% бас хөнгөлж өгдөг. За хоёрдугаар тоглоом одоо олон улсын болон улсын хэмжээний уралдаан олимпиад тэмцээнд ороод оролцож медаль байранд ороод одоо батламжтай байх нь бол хөтөлбөр одоо жилийн сургуулийн төлбөрийг сургуулийн одоо төлбөрийг 50%-аар за олон улсын болон улсын чанартай уралдаан тэмцээний шагналт байранд орсон тохиолдолд бол эхний жилийн сургуулийн төлбөрийг бол 100% одоо хөнгөлдөг бас ийм хөнгөлөлт байна. За тэгэхээр ер нь бол тэр 3-аар нэг гэсэн төлбөрийг бол багш ярьлаа. Тэгэхээр төрийн өмчийн 6 их сургуулиудын одоо захирлуудын хамтарсан тушаал 21 онд гарсан. Тэгээд бусад одоо суралцагч маань бусад их сургуулиас одоо хичээл судлах үйл ажиллагаа зогсуулах журам гэж гарсан. За энэний хүрээнд бол манайх энэ 3-аар нэг гэдэг хөтөлбөрийг бол төлөвлөж байгаа. Тэгэхээр энэ 3 гэдэг нь болохоор номын сан суурьтай хөтөлбөрлөлтөд үндсэн нэгжилт нь бол одоо бусад сургуулиудаас ийм одоо юу мэрэгжлийг одоо хөрөг чадвартай тулгуурсан ийм одоо хөтөлбөрийг бол хэрэгж үйлж байгаа. Тэгэхээр энэ нь бол манай хөтөлбөрөөр хэлсэн суралцж байгаа тохиолдолд бол ийм одоо боломжууд байна. Шинжлэх ухааны технологийн сургуультай одоо хэрэгж үйлж байгаа хөтөлбөр байна. Жишээлбэл бол номын сан мэдээллийн ажилтан, номын сан одоо хэвлэлийн их бэлтгэл, график дизайн гэх мэт жишээлх юм бол. За нөгөө талаас ингээд аваад үзэх юм бол манай төгсгчд одоо яг тэгэхээр ер нь суралцж авах бараг хугацаанда ажлын байртай болчтой яг мэрэгчлэр. Жишээлбэл төгснийхээ дараа бол судалгаа байна л да. Сүүлийн одоо 3 жилийн байдлаар ингээд хийсэн судалгаанд дээр үндэслээд үзэх юм бол ер нь төгснийхээ дараа 99% нь бол яг шууд ажлын байрын дээр одоо гарсан байдаг. Яг мэрэгчлэр ажиллах ийм боломжтой. За нөгөө талаас болохоор одоо Монгол улсад бол 1500 гаруй номын сан байна. За нөгөө мөн одоо нийгмийн номын сангуудаас гадна одоо хувийн хөвшлийн номын сангууд бол бий болсон. За албан байгууллага за тэгэл одоо аж ахуй нэгж компаниудын дэргэд номын сангууд бий болсон байна. За нөгөө талаас болохоор юу вэ гэхээр одоо маш олон ийм одоо үгийн одоо хорон дээрх номын сан энтер гээд за нөгөө талаас бол байгууллагын мэдээллийн төвтэй болсон тийм энэ бүх одоо газруудад бол юм ажиллах юм боломжтой хөрөг чадвартай юм одоо хөтөлбөр болвол манай хөтөлбөр байна гэж одоо нэг багшлж байгааны хувьд бол багш нь харж байгаа нь ер нь бол энэ төгсөгчд бол ажлын байр хөвөлдөх тохиолдол бол байдгүй. Тэгэхээр өнөөдөр одоо нийгэм өөрчлөгч одоо холбоотойгоор маш олон төрлийн одоо жишээ нь бол сургалтын хөтөлбөрт бол шинжилгээд орсон. За өнөөдөр бол жишээлх юм бол энэ big data гэж ярьж байгаа хэмжээ одоо энэ өвөглийн санг одоо үүсгэдэг, хадгалдаг, хайдаг, зохион байгуулдаг, үлдэрдэг тий. За ийм одоо төрлийн одоо бас хичээлүүд бол нэлийн төлхөө одоо орж ирсэн байгаа. Энэ бол олон улсын жишээ юм. Тэр өнөөдөр номын сан бол уламжлалгүй үйл ажиллагааны зэрэгцээгээр ийм цахим номын сангийн үйл ажиллагаа явуулдаг. Одоо цахим номын сангийн үйл ажиллагаа нэвтрсэнтэй уялдаж байгаа юм. Сургалтын хөтөлбөрийн агуулга бол бүтэн одоо 100% бол өөрчлөгдсөн ийм одоо хөтөлбөр байна. За баярлалаа. Тэгэхээр манай аг багш бол маш тийм сонирхолтой зүйлүүдтэй бас ярьлаа. Тэгэхээр одоо сургуулаа төгсөж байгаа сурагчид маань сургууль төгсөхөд одоо 2-3 зүйлийг анхаарах юм шиг санагдгийг миний хувьд. Тэгэхээр одоо дэлхийн техний энэ хитэй сургууль хэлсэн суралцж байгаа оюутнууд яг юун дээр анхаарч байгаа юм бэ? Хоёр юм дээр үгээр анхаарах байх. Тэр нь юу вэ гэхээр тухайн байгууллага буюу тухайн хэлсэн орж байгаа сургуулийн орчин бол яаж болохгүй нэгдүгээр нь сонгож боломжтулдаг. Тэгэхээр орчны тухай бол цэцэн багш нь бол маш сайн тодорхой бол яаж болов. Соёлын сургууль маань одоо 3 хэдэн 3 байртай байдаг баг та. 4 ч байртай. Тий, 4 байртай. За дотор байртай байж байгаа. За мөн дээрээс нь бас нэг анхаарч одоо ордог зүйл нь бол номын сан гэж. Эхтэй сургуулиуд бол одоо гадаа дотоод эхтэй сургуулиудыг харж хаана.
бүтээн үйл ажиллагаа хөвчлөн номын сан байна. За тэгэхээр соёл урлагийн сургуулийн хувьд бол номын сан бол бас их байдаг. Сайхан юм сан өрхтөө номын сан бол давхар юм шиг. А дээрэс нь одоо энэ илсэн ороход тавьж байгаа нэг болцол байна. За энэ дээр юу гэж нэхэр одоо дурын хоёр хичээлээр одоо стер гэж тогтсон хастаа гэдэг юм. Тэгэхээр бусад одоо мэрэгчлүүд жишээлбэл бол тухайн мэрэгчлээ одоо хичээлээр заавал өгсөн байдаг хатуу шаарлыг тавьдаг бол номын сан бол яаж нэхэр дурын хоёр хичээл гэж. Тэгэхээр яагаад энэ дээр одоо ингээд дурын хоёр хичээл гэдэг юм шалгуур тавьж байгаа юм бэ? Тэгэхээр номын сан бол өөрөө дотроо бүхий шинжлэх ухааны одоо мэдээлэл агуулж байгаа учраас энэ одоо байгууллага дотор энэ номын сан гэдэг одоо энэ байгууллагын дотор бол шинжлэх ухааны аж төрлийн одоо мэдлэгтэй хүмүүс ажиллаж байгаа зүйлтэй гэдэг үгнээс бол ийм шалгуур тавьж өгсөн байж байгаа. За мөн дээрэс нь одоо энэ сүүлийн үед одоо сайн ярьсан байж байгаа. Төрийн 6 хэсгээс их сургуулийн одоо хамтарсан хөтөлбөр юм шиг. Тэр энэ бол одоо маш их тийм боломж олгосон хөтөлбөр гэж одоо миний бод учраас харж байна. А дээрэс нь бас сайн наран зүг багш ярьж байгаа big data гэдэг. Тэгэхээр одоо бидний нөгөө мэддэг байсан номын сан гэдэг ойлголт маань бол 2000-аад онос эхлээд өндс үүрэг өөрөө өөрчлөгдөж эхэлсэн байж байна. Тэр одоо та бүхэн одоо аймаг орнуудад одоо сурдаг бол номын сан бодлогоо явуулах юм бол номын сан нийтийн мэдээллийн төв болно гэсэн ийм зорилгыг тавьсан байгууллагууд нэгэн одоо энэ бидний боддог байсан номын сан гэдэг газар маань мэдээллийн номын сан чинь хадгалж байсан хүмүүс маань мэдээллийн ажилтны гэдэг энэ чиглэлээр одоо тэгэхээр хөгжиж эхэлжээ. За мөн дээрээс одоо сүүлийн үед бол одоо мэдээллийн шинжилгээ ухаан гэдэг мэдээллийн технологи гэдэг одоо мэдээлэлтэй холбоотой одоо маш олон тийм мэрэгчлүүд шинжилгээнууд одоо гарч эхэлж байгаа л да. Тэгэхээр эдгээр шинжилгээнууд нь өөрөө номын сангийн одоо үндсэн шинжилгээ ухаан гэдэг зүйл шинжилгээнаас одоо үндсэндээ бол салбарлаж гарсан байдаг. Тэгэхээр энэ нь бол номын сангийн хөгжлийн эзэмшснээр та одоо маш том тийм боломжийг л өөртөө бий болгож байгаа гэж бас үзэх боломжтой. Тэгэхээр номын санд юу гэдэг юм бэ? Нэгдүгээр одоо мэдээлэл гэдэг зүйл хэлж байгаа. Мэдлэг маш их тийм одоо хүндрэлтний болсон мэдлэг байж байгаа. Тэгэхээр энэ мэдлэг мэдээлэлтэй холбоотой одоо манай энэ эрдэмтэн иргэдүүд маш олон үг хэлсэн байл та. Жишээлхэн бол одоо мэдлэг бол хүч гэж хэлсэн байж байгаа жишээний. За өнгөрсөн одоогийн одоо энэ мэдлэг мэдээллийг хөрвүүлснээр та ирээдүйн одоо илүү тодорхой болгож гэдэг юм үү? Гэх мэтлэнгээ одоо ингээд яг мэдлэг мэдээлэлтэй холбоотой маш олон юм зүйл одоо бас ярьж болохоор байна. Сая наран зүг багш ярьсан яриан дондоос нэг зүйл одоо надад тодорч үлдсэн юм дээр big data гэдэг зүйл ярьж. За энэ big data гэдэг зүйлийг одоо манай Монгол улсын засгийн газраас 2021 онд хуульчилсан байж байгаа. За төрийн одоо их өгөгдөл буюу одоо big data гэдэг зүйлийг бий болгоё. За энийг ингээд энэний хурал одоо зөвлөгөн дээр суугаад сонсож явахт бол тэр төрийн их өгөгдлийн сангийн даамгал гэдэг одоо ийм шин нэр том юм шин албан тушаал гэх юм одоо ийм мэрэгжлийн ангил гарч ирж байна. Тэр номын санд хүмүүс маань номын санд санд болоо тэр мэдээлэл хадгалагддаг. Бас ихэ тэр төрийн байгууллага дахиад тэр мэдээлэл өгдөг. Тэгэхээр энэ хүү одоо номын сан судлал гэдэг хөтөлбөрөөр одоо та суралцсанаар одоо тэр мэдээллийн шинжлэх ухаан буюу одоо тэр дэлхийн дахинд одоо маш эрэлттэй болж байгаа энэ одоо чиглэлүүдээр хөрвүүлж ажиллах ийм боломж байж байгаа. За дан ганцхан одоо тэр мэдээллийн технологи ийм төрлийн хөгжөлтөл одоо мэдээллийн технологи талбар бол биш юм аа гэхдээ тань одоо ашиглах одоо сурвалж бичих номууд одоо юу гэдэг вэ? Гэхмэлгээр ингээд та өөрийнхөө сонирхдаг чиглэлүүдээр ингээд хөрөн ажиллах одоо бүрэн боломж байж байгаа. За ийм зүйлийг бас хэлмээр байна. Энэ дондас бас миний дутуу гэсэн зүйл байх юм бол эцэг багш маань сүмж хэлнэ байхаа гэж бодчихно. Ерөнхийдөө танилцуулгал явагдаж байгаа гэж би хэлмээр байна л да. А зүгээр энэ заавал эсэрэ гэдэг тийм шаардлага, тийм шахуург бол хийхгүй. Ягаад гэхээр одоо жишээлбэл яг энэ Монголын номын сангийн холбоо гэдэг байгууллага надаар байгаа. Тэгээ энэ байгууллагаар 20 одоо байгууллагын захиалга ирсэн байна. Мэргэжлийн номын сан ч байгаа чиг. Нөгөө нэг сайхан давуу тал нь юу байв гэхээр тэр ажлын байрны тогтвортой ажлын байртай байгаа зүйл. Нөгөө талын бас бид нар яг юу байв гэж судлаад үзэхээр зэрэг наад чинь Монголд байгаа бүх номын сангуудын 55% нь мэрэгжлийн бус бөгөөд тэтгэврт гарахд өчгсөн залуу халуун коллеж байгаа юм. Яг го залуучууд орчин үед нөгөө нэг компьютер техникч гэдэг юм уу бус мэрэгжлийг хараад эмч болох юмсан, хуйч болох юмсан гэж боддог боловч тэд нар бакалаврын дараа бүгд нартар ирдэг. Дандаа яах гэж ирдэг вэ гэхээр магистр сурыг тгийг ингээд ирдэг. За тэгэхээр зэрэг юу байв нүгөхээр
Ер нь энэ мэрэгжлийн ирээдүй юу байгаа юм бэ? Нэг кейбл ажил штэ нэг сумын төвийн номын санд ажиллаад ингээ дуусаа гэж. Ердөө тийм байхгүй. Дэлхийн бүх томоохон номын сангууд өнөөдөр бол зөвхөн номын санд дотроо хүртэл өөр өөр мэрэгж каталогч юм. Юусе өөр юм хийхгүй каталогч гэх мэт. Энэ мэрэгжлийг бол үнэхээр дэлхийн нийтийн гүн төрлөлтний нийгмийн хөгжил зориулсан ашгийн бус төрийн хувь хүн бүхний нийт ард түмний бүгдээрэнгийн гэгээрүүлж, соёлжруулж, боловсруулж, мэдлэг олгож, амжилтанд хүргэж, тэнгэрт нисүүлж, далайд сэлүүлж байдаг энэ туслах мэрэгжил учраас аль ч улс орны төрийн бодлогын харуул хамгаалт ивэн тэтгэлэг дор байдаг. Ийм учраас нөгөө коммерс номын санг сонирхдаг байхгүй юу? Энэ танилцуулах шаардлагагүйгээр ирдэг байгаа. Тэр нь ямар учиртай вэ гэхээр зэрэг нөгөө ажлын байрны тогтвортой учраас ажиллах урчих юмсан гэдэг байдаг л да. Тэгээ яг хуу зүгээр зарим сонирхсан өндөр унаатар нь бол хуучин болвол бус сургуульд ороод явдаг байлаа. Манад бас ба төдийхөн шиг нэг 460 мартаа үрдэж бид авчээсэн. Гэхдээ одоо бол улс юу баримтлж байгаа нөхөр улсын сургууль гэж биш хувийн сургууль гэж ярихгүй улсын сургууль хувийн сургууль хөрийн босхоны өөр байна гэдэг ойлголт байхгүй ерөөсөө сургууль бол сургууль ихтэй сургууль ЭБС одоо юу байдгийг те юу А зэрэглийн коллеж аль нь ч байсан тогтсон нэг босхон атаа тэр босхоныг дагуу аль сургуульд орох нь 10 жил төгсөж байгаа хүүхдүүдийн хувийн сонголт хувийн эрхийн асуудал тэгтээ олон улсын гадаа танилцааны байдлаар бол манай соёл урлагийн их сургууль нилээд олон сургуультай хамтын ажиллагаатай байгаад гайгүй сайхан суралцсан хүүхдүүдэд тэтгэлэг өгдөг. Энэ хүүхдүүдэд гадаатай харилцсан сургуульд сая бол соёл сургуультай ингээс Японд руу явж гээ. Манай одоо соёл сургуулийн багш нар Франц руу явж гээ. Манай захирал Уунгор улсад бас гэрээ нэрээ хийсэн байна. Тэр Уунгор улсын засгийн газар гэх чинь л ганц манай сургууль биш бусад сургуультай ижилхэн 100 хүүхдийг өнгөрийн тэтгэлгээр сургая гэдэг ийм сайхан боломжууд байж хахад суур нь хаана байдгийг би хэлэх номын сандал байдгийг тийм одоо сая дараагаас ярьж байгаа тийм төр өөрөөр хангалттай тэр номын сангийн асуудал дээр ганцхан одоо тухайн улс орны төрөөс гадна олон улсын хамтын ажиллагааны байгууллагуудаа тийм эндээс маш их одоо төсөл хөтөлбөрүүдийг бас хэрэгжүүлдэг юм байна тийм гадаадын одоо солилцоо тэтгэлэгтэй сургалтууд бас байдаг юм энэ дээр одоо бас орж ирээд суралцаад маш өөрийг хөгжүүлэх маш өргөн боломжууд байдаг юм шиг байл та тийм. Одоо жишээлбэл Японоос сая манад 3 хүн ирсэн. Тэр яг үхээр сайн дурынхан гэн. Сайн дурынхан яадаг юм бэ гэхээр номын санд бидний хийх ажил байна уу гэж. Өөрөөр хэлбэл төр хувийн капиталын байгууллага хүртэл ийм юм санаачилчихад үнгүйгээр нэг газрыг одоо жишээлбэл энэ сэлбэн засахыг хийгээд өгнө шүү дээ. Урагдсан номны ингээд ирэхээр зэрэг энэ нийгмийн байгууллага болох нь харагдаж байгаа байхгүй хамгийн хөгжилтэй улс орнууд хүртэл номын сангийг анхаардаг хамгийн хөгжилтэй улс орны ерөнхийлөгчийн эхнэрүүд хүртэл бүгдээрээ номын санг ажиллаж мэрэгжилтэн болсон ийм түүх байдаг юм аа тэгээд одоо их боломж байна манай сургуулийн захирлын нэрмжид 100% тэтгэлэгтэй онцорсон хүүхдийн тэтгэлэг байна сайхан оюутан бүр хоёр хоёлхнаа урддаг тусгай оройтой байрууд байж энэ оюутны байр За тэгээд угтаад авдаг сургалтын алан байж гэн 2-3 одоо зориултын мэрэгжилтэн байж гэн манай танкинд бас зөвлөх багш ажиллаж гэн оюутны дотор байрын багш байж гэн ингээд тодорхой лицей сургуулийн багш байж гэн тэгээд би ингээд хол ойроо сонсож байгаа миний шамнар бол та бид нарыг харж байгаа байх гэж би их найдаж гэн би 89 оноос хойш дагнж багшилсан яг одоо номын сан судлал ном зүйлч мэрэгжлээр одоо өхрэнд ах сурч төгсчээл 80 оноос хойш тооцохор нэлээд их хугацаа штэ тэр хооронд би бүх хөөгтүүдээ ихэнх хичээлээр нь сурах хүчтэй болголоо ихэнх хичээлээр нь унших номтой болголоо 50-60-аад ном бичиж өглөө хөөгтүүдтэй тэгэхээр унших боломжтой залуу халаагаа би бэлдэж чадчихээн гэж бодож байгаа сайн дураараа ялсаад сайхан мэрэгжил дурж ирэх байхаа гэдэгт найдаж байна Ерөн тоо бол тийм хязгаар тавихгүй байгаа. Хуучин бол 40 хүртэлх хөөхт аваад зогсоод өөр мэрэгчлүүр ордог. Намаг авсангүй гэдэл ингээл номын сангийн хөөтөд соёл судлын ангид орчоод хагасчлаа гингдэг. За соёл судлал юм уу нэг бол дуулаач ангид орсон хөөхт хагасчлаас хойш багш намаг аваад номын сандаа шилжүүлээд өгөөч гэдэг. Өөрөөр хэлбэл эхлээд нэг өөр нэртэй мэрэгчл соёл судлын багш болмч гэдэг юм уу. Нэг бол Уран нутгийн соёл судлал, музей судлалдаар сурмж гэдэг юм нэг ийм сонирхолтой төрчихсөн хөөгтүүд ирчээд хагас жил хүртэл сурчаад номын сандал ороод ирдэг.
Тэгэхээр би анханасаа зорилготой, нэг бодолтой, нэг зорилготой яваад байх юм бол таныг эргэн тойрн мөнгө өг байгуулагч их байна, халамжлах байгуулагч их байна, Монголд ч их байна, гадаадд ч их байна. Би их олон газараар явлаа. Номын сан мэдээллийн ажилтан шиг үнцэнтэй дадвар номын сан гэдэг нэрээр нэрлэгдчихээр юм удаа байхгүй манад л байна. Тан соёлын төв, мэдээллийн төв гэж нэрлэж байна. Номын санч гэж ерөөсөө баг нэрлэхгүй байна. Мэдээллийн ажилтан, туслах ажилтан, мэрэгжилтэн энтер гэж нэрлэж байна. Тэг. Ийм сайхан боломж улам бүр хөгжижээ. Сүүлийн 10 жил бол үнэхээр гайхалтай мэдээлэл рүү чиглэлээ. Бид мэдээллийн боловсрол гэдэг хичээлийг хүртэл хэцүүртэй нэмж оруулсан. Бус салбарт бас энэ номын сангийн мэрэгжлийн хичээлүүдийг таширт нь одоо олгож мэдлэг болгох ийм одоо чиг хандлага өсч эхлэв. Номын сангийн нэр хүнд үнэхээр өндрөсөж байна. Би их баяртай байна. За одоо энэ лайв үзэж байгаа хүмүүст тань анхаарал хэлэхэд та бүхэн асуух асуулт байх юм бол бас комент бичээрэй. Мөн дээрэс нь одоо нэлсэлт нуваах идүүцэг юм гэсэн хаягаар ороод бас шаардлагатай мэдээлэл аваа гэж хэлмээр байна. Багш нар хоёр асуулт ирсэн байна. Өвлийн нэлсэлт өвөл одоо нэлсэн ичнээ оюутнууд хизээ төгсгөө гэсэн нэгдүгээр асуулт байна. А хоёр дахь нь 12 дахь төгссөн хүүхэд ичнээгээр сурч болох уу гэсэн ийм асуулт авчирсан. Энд дээр таарилт өгөөч. А энэ бас шинчил оюутнууд ийм оюутны төвтэй оюутнд анхаарсан тийм бодлого манай сургууль баримтлж байгаа. 12 дугаар анги төгссөн хүүхэд хуучин болвол элчин ангиар сурч байгаагүй. Тэгэхдээ одоо бол боломж үрдэж байгаа. Гэхдээ бас ажилласан байх хэвээр ганц нэг жил ажилласан байгаад элчин ангид элсэж болно. Мэдээж яг одоохондоо бол бос хоно ээшийн шалгалтын оноо гэж хэлж байгаа боловч элчин ангид бол ер нь бол ээшийн шалгалтгүйгээр урах ийм бодлогыг баримтлаж байгаа. Ягаад гэхээр одоо жишээ нь Баян Хонгор аймгийн Буу цагаан суманд гэхдээ нийтийн номын сан нэг л байгаа. ЕБС-ийн номын сан нэг л байгаа. Тэр одоо нацаг ч юм уу, жаргал ч юм уу гэдэг хөөхөд бол тэр газар гэртээ урантаа ээжтэйгээ гэрүүлэн тэнд амьдарч байдаг. Тэр номын санд өнөөдөр тэтгэвртэй гарахаа дөгчгсөн нэг хүн ажиллаж байх. Тэр хөөх тэр номын санд урал насан туршдаа тэндээ ажиллах боломжтой. Тэгэхээр зэрэг тийм боломж байгаа хүүхдүүд бол яг үг гэхээр ажлын байран дээр байж байгаа л ишин ангид ороод ирж байгаа байхгүй юу. За нэг талаас нөгөө талаас болохоор 12 дугаар анги төгссөн хүүхдүүд бол ер нь бол энэ 4 жилийн хугацаанд сурдаг байсан хуучин сургууль маань хугацааг нь бол богиносгоч болно. Үздэг хичээл нь бол 120 дулаан кредит гэдэг нь дотроо янз янз л да 3 кредиттэй лекцинар гэж бодоод цаг хуучин тэдэн цагийн хичээл үстэй гэдэг байсан бол одоо кредитээр 127 кредит цагийг кредит хэр хугацаанд амжилттай судалж чадна тэр хүн төгсөх хугацааг нь ашиглаж бол ийм л боломжтой. Хуучин нэг 5 жилийн өмнөх хөтөлбөрийн мандалд манайх орж явахдаа яасан гэхээр 10 дугаар анги төгссөн нь болохоор 4.5 жил өөр бакалаврт сургууль төгсөөд ирсэн бакалавртаа хүн дахиад манай сургуулийн номын сангийн мэрэгжил эзэмшгээр бакалаврт орж ирж байгаа бол 2.5 жилээр манай сургуулийн соёлын техникум байхад төгссөн СИ дипломтой хүүхдүүд бол бараг шууд дүүчлэл орж ирж байгаа. Ийм зүйлтэй. Хоёр дахь нэг дахь асуулт нь үйлчлэн одоо илсэн оюутнууд одоо эчнээгээс үйл илсэн эчнээ оюутнууд хизээ төгсөх вэ гэсэн. За. Өвлийн эсэлт, намрын хаврын эсэлт гэдэг нь хоёр удаа эсэлт болдог болсон. Тэгэхээр тэр маань яаж нөхөр өвлэлсэн хүүхэд өвлэлснээсээ шалтгааллахгүй ижилхэн 127 кредит үзэн өөр сургуулийн бакалавр төгсөөд ирж байгаа бол 2.5 10 дугаар анги төгсөөд шаардлага хангасан болзол хангаад юу бакалаврт орж байгаа бол үндсэн жил нь бол бараг 4 болсон. Тэгээд тэр үзэж байгаа 127 кредитээ сонголтоо хийгээд багтаамжийнхаа дагуу сонголтоо хийгээд төлбөрөө хийгээд хичээл амжилттай үзээд л байх юм бол кишээ сонгох нь чөлөөтэй, төлбөр хийх нь чөлөөтэй, хугацаа хасагдах нь гэр зэрэг хичээл тэр тухайн жилдээ үзсэн бай гэдгээс хаягаар хурдан хугацаа төгсөх боломжтой. Ийм л одоо шалгууртаа бүрч нааша олон сайхан шинэ одоо бас боломжууд гарч байгаа ер нь бол. Тэгвэл ер нь бол өвөл ялсан хөөхт гэдэг бол дандаа өөр сургуулийн бакалавртаа хөөтөрч байгаа ахгүй. Шүтээс ангаах төгссөн, кодаж ахуй төгссөн, англи хэлний багш, монгол хэл утга зохиолын багш гэх мэт гадаадд англи хэлний мэрэгжлээр бакалавр, магистр төгссөн хүн хүртэл манад энэ бакалаврын ангид ирж байгаа шүү дээ.
За магистрт бол ерөөсө 180% нөөр мэрэгтэй хүмүүс ирээд байгаа. Яа нөгөө нэг талаас болохоор одоо нэг ийм шинэ зүйлүүд гарчихсан. Дээд боловсролын байгууллагын магадлан идэвхжил гэдэг нэг зүйл гарч байна. Одоо энэ хөтөлбөр нь энэ хүнийг сурах гэдэг хэрэг чинь үгүй юу? Байгууллага урчин сандал ширээний хөөхөд сурахд тохиромжтой байна үгүй юу гэдэг юмыг шалгаж энэ болсон байна гэдэг үнэлгээ өгдөг тэр байгууллагууд. Дээд Монголын дээд боловсролын байгууллагад ажилтг номын сан чинь номын сангийн мэрэгжилттэй байна гэдэг тушаа шийдвэр гарснаас хойш одоо мэрэгжлийн бус номын санчтай дээд сургууль баг байхгүй. Монголд 88 дээд сургууль байгаа. Жишээлбэл их сургууль их чинь 44 48 номын санчтай байгаагийн дийлэнх нь л мэрэгжлийн хүмүүс байгаа. Яг тэрнтэй ижилхэн ерөнхий боловсролын сургуулийн номын санд ажиллаж байгаа номын санчт нь мэрэгжлийн байна гэдэг шаардлага одоо тавиад эхэлсэн 2 жил өмнөс. Тэгэхээр номын санч гэдэг бол ажлын байртай ажиллангаа бүгдийнхээ даалгавар хийлгэн ажиллангаа өөрөө боловсруулах нь магистрийн зэрэгтэй ажиллангаа өөрөө бусдыг сургана. Ингээд цалингаа аваад тогтмол суурьшилтад ажиллах, сайн ажиллах юм бол нэмэгдэл цалинтай. Ийм л одоо өсөж өндийж явж байгаа ус их харчихсан. Аймаг орнууд бол одоо бүр багцаараа сургадаг болсон шүү дээ. Бүжгийн багш, дууны багш, хөгжмийн багш, номын санч, музей, орнуудгийн музей мэрэгжилтэнг нэг жилийн сургалтын аймгийн засаг захиргаанаас төлөөд бүгдээр ингээд хамт явуулж байгаа. Яг үүгээр сүүлийн нэг 2 жил бол цахимаар сургалт их явагдсан учраас хүмүүс нэг бас мэдээлэл багтаа байсан байх. Танхимаар нүүр нүрээ хараад сургалт явуулах энэ цэцэн багш гэж хэн бэ? Төвшин тогтох багш гэж хэн гээд ингээд нүрийг хараад танхимд суугаад тийшэл хийх их өөр л дээ. Тэр өөр гэдгийг ч гэсэн одоо энэ альч сургууль 2 жилийн хугацаанд мэдэрсэн. Тэгэхээр манай соёл урлагийн их сургууль дотроос номын сан судлал мэрэгжлээр хамгийн анх зайн сургалтыг манай хайд багш гулд нь санаачилж одоо юу яасан хэрэгжүүлсэн маш амжилттай. Яг энэний үндсэндээр сая 2 жилийн хөтөлбөр ковид-д маш амжилттай явсан шүү дээ. Нэг ч хөөг тоошо ухраагүй маш амжилттай төгслөө. Сая 5 сарын 23-нд уран нутгаас бүр хамгийн захын аймгийн хамгийн захын сумаас онлайнаар ороод диплом хангалаад онц төгсөж шүү дээ. Онлайнаар сурч болж байгаа ийм сайхан боломжууд байгаамаа техник тунх төхөөрөмжөөр орон нутг хангагдж байна. Номын сангийн хангахын зүйтэй гэдэг бүр шийдвэр гарчсан байгаа учраас тэр хүн тэндээс сурах дүрэн боломжтой юм хэлбэр байна, сургалтын хэлбэр. За өөр асуултууд байвал таах юмс ирүүлээрэ. Тэгээд өөр асуулт өдрөх байхгүй бол таах одоо түүний хэлсэн эсвэл мунаг идэвхтэй юм гэсэн хайгаар холбодоод эсвэлтэй холбоотой мэдээллүүдийг ахуулжтай байгаа шүү. Өнөөдрийн танилцуулгад бүрэлдсэн ялж ингээд мэдээлэл өгсөн танд баярлалаа. Гурван багш гурулаа нэг утсаа өгчвөл хөөгтөд орон нутгаас бас сахин гацсан үед хэрэгтэй юм болов. Тэр эдв аймаг эсэлт цэг эсэлт гэдэг латинаар бичээд эсэлт цэг тэгээд юу гэж вэ? Эм эн а UAC итгэцэг юм. Цэг эдв цэг эмэн гэсэн хай буюу соёл урлагийн их сургууль гээд орхоор бас тодорхой хэмжээний мэдээллүүд шууд цаашаа дамжаад таах боломжтой байдаг. Тэгэхээр манай номын сан судлал мэдээлэл мэрэгжлэр төдийгүй дөрвөн үндсэн хус мэрэгжлэр энэ жилээр эсэлт авахор болж байгаа учраас манай эсэлтийн одоо талаар асуух одоо зүйлийг утсыг ямар ч байсан тэмдэглүүлэх нь зөв байх гэж бодож байна. Миний утс бол 99 тиг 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 нэг 59 нарын багш утсаа гэлээрэ. За нарын төв шинэ дугаарыг би удаарай. Гуулнаач гэсэн утсаа хэлэх хэрэгтэй. За нарын төв шинэ дугаар 960799090 гэсэн дугаар шүү та бүхэн бас холбогдоод. Дахиад удаан хэлж үзэх. Жаахан удаан хэлээд 960799099 гэсэн юм дугаар аа. За манай цахим одоо шүлжээ цахим мэдээллийг хариуцсан манай сургуулийн мэрэгжилтэн Ууган Баяр гэж байж байгаа манай шав ажиллаж байна. Одоо бид нартай утас нь 99 87 55 58. За үндэсний номын сангийн Томоохон айлд байж байгаа манай Хайд багшийн утсыг баг бүх хүн мэднэ. Хайд багш руу ярьж болно. Төвшин тогтох багш утсаа бас хэлчих.
тэндүүрээ холбогдоод явбал бас ингээд мэдээлэл ийм хүмүүстэй холбогдороо гэж болно. Манай одоо гурван нутгаар ийм гоё мэдээллийн танилцуулга тараасан байж байгаа. Тэгээд уран нутгаар эсэлтээр бид бас нэг хайхтар явдгүй юм уу? Аянда хүүхдээ их эсдэг учраас төдөлд нь яваад байдаггүй. Аа ер нь бол тэгээ яванда ганц бос хоноотой жишээлбэл 480-тай нэг номын сан соёл олон нийтийн ажилд хөдөлчдөг, нэг сайхан шүлэг бас дуурайгаа дуншчдаг, нэг зохиолчтой уулзах уулзалтыг хөтлөөд явуулчдаг, нэг соёл олон төмний ажлын нэг хөтөлбөр гаргаад төлөвлөгөө гаргаад батлуулаад ажилчдаг. Ийм хөөхтүүдийг бас ур чадвар гэдэг нэмэлт үзүүлэлтээр харж үзэх ийм төлөвлөгөөтэй байгаа. Ингээ та бүхэндээ баярлалаа. За хаалт энэ зөв юм талаа баярлалаа.